За одоо хэдүүлээ жишээ бодлого бодъё. Үнцэг үүсгэн шийтгдсэн биеийн хөдөлгөөний бодлого бодоход энерги хадгалт хуулийг ашиглана. За тэгэхээр ямар бодлого гэхээр анхны байршлыг өгсөн 20 м, хэвтэж чиг таргалзах үнц нь 30 градус. За тэгэхээр энэ бол альфа онцөг 30 градус. За тэгээд анхны хурд нь 40 м/сек бол хамгийн хөөрхөн өндөр газар туунах үеийн хугацааг бол. За тэгэхээр хамгийн хөөрхөн өндөр гэдэг бол энэ бол бидний трактор хөдөлж байгаа энэ байрлалын бол B цэг. За газар туунах үе гэдэг бол энэ бол C цэгийн байрлал. Харагдаж байна. За тэгэхээр бид нар бол энд бол энерги хадгалт хуулийг бодож байгаа учраас энэ А, Б, С цэгүүдэд бүгд бүрэн энерги нь бүгд тэнцвэ. А цэгийн энерги, Б цэгийн энерги, за тэгээд С цэгийн энерги бүгд хоорондоо тэнцвэ. Бүрэн энерги тэнцвэ. Бүрэн энерги гэдэг нь энд байгаа кинетик энерги, потенциал энергиуд орсон байгаа гэсэн үг. За тэгвэл хэдүүлээ эхлээд А энергит байгаа энерги тоцъё. А энергит ямар энерги байгаа вэ гэж. А энергит бол А цэгт бол кинетик энерги байгаа. М B0-ын квадрат хувахан 2. За нэмэх нь энэ үеийн өндөр буюу Y инишл mg Y инишл. За өндөр нь бол Y инишл гэдэг өгсөн байна. За эндээс энэ бол А цэгийн энерги. За тэгвэл Б цэгт юу байгаа гэж. За Б цэгт бол энд хурд байгаа юм. Тэгэхээр байгаа. Энд бол хурд нь бол хэвтээ чиглэлийн хурд байгаа. Босоо чиглэлийн хурд бол энд бол тийг болдог. За Bx гэсэн хэвтээ чиглэлийн хурд байгаа. За тэгэх юм бол энд юу авах вэ гэхээр хэвтээ чиглэлийн хурдны квадрат хуваах нь 2 нэмэх нь mg h максимум хамгийн хөөрхөн өндөр гэж. За тэгвэл энд юу болж байгаа гэхээр хамгийн энэ дээр зэгт бол юу болж байгаа юм бэ гэхээр босоо чиглэлдэх хурд тийг болж байгаа. Яг гэхээр энд нэг хурд авах юм бол тэр үеийн хурд нь дээшээ чиглэлтэй хурд байна. А тэгээ хэвтээ чиглэлтэй хурд байна. Энэ хоёрын вектор нийлбэр нь бүрэн хурд байна. Бүрэн хурд. За бичдэг гэж. За тэгвэл эндээс бидний энэ бүрэн хурд маань бол юу юм бэ гэхээр BY болон BX-ийн за вектор нийлбэр буюу тоо утгыг болох юм бол B тэнцүү BY-ийн квадрат нэмэх нь BX-ийн квадрат язгуурд оруулдаг. За энэ BY хурд маань бол хугацаанаас хамааран өөрчлөгдөнө. Энэ бол B0 за инишл анхны хурд. Инишл Y хурднаас хасах нь G T. Тэгээд энэ үнийг квадрат нэмэх нь BX-ийн квадрат гэдэг бичлэнгээр өөрчлөгдөж явждаг. Энэ бол яг үгээр хугацаанаас хамаарч өөрчлөгдөнө. Y дэх хурд. За тэгвэл бидний эндээс бол BX гэдэг бол хурд бол тогтмол байдаг. BX хурд маань бол анхныхаа хурдыг байгуулах юм бол энд бол BX босоо чиглэлнэ. B за Y инишл Y дэх анхны хурдны байгуулагч. За энэ үнцэг альфа. За тэгвэл энэ бол анхны хурд. За анхны хурдыг B0 гэсэн байна. За тэгвэл энийг 0 гэж анхны хурдыгаа B0. За энд бас хэлээ анхны хурдыг 0 гэж. За тэгвэл энэ нь үнцгийн эсрэг хадт учраас B0 синус альфа байна. Анхны хурд. За энэс хойш бол GT гэсэн хуулиар бол хасагдаад өөрчлөлтөд явчихна. За BX нь бол налсан хадт буюу B0 косинус альфа. За тэгвэл эндээс бол BX маань юу болчих вэ гэхээр 40 м/секундыг үржигнэ. Үржигнэ косинус альфа язгуурдаар 3-ыг хуваах нь 2. За эндээс бол юу болчих вэ гэхээр 20-ыг үржигнэ язгуурдаар 3. За ойролцоогоор язгуурдаар 3-аас 173 гардаг. Болох юм бол 34.6 м/сек. BX нь бол ойролцоогоор 34.6 м/сек. Хэвтээ байгуулагч ийм хурдтай байна гэсэн. Харин босоо чиглэлдэх анхны хурд маань бол за синус 30-д бол 2.1 байдаг. Гэт тэнцүү B0 нь 20 м/сек хурдтай. За ингээд 1 секундын дараа бол энэ бол босоо чиглэлдэх хурд нь 10 м/сек болно. 2 секундын дараа бол
тэг хурдтай болно. Гэх мэтлэнгээр яг энэ үдийг заачих. Тэгэхээр бид нар бол эндээс бол юу болчих вэ гэхээр шууд энэ хоёрыг хооронд нь тэнцвүүлэх нэ. Тэнцвүүлээд бодчих. За тэнцвүүлвэл b0-ийн квадрат хуваах нь 2 нэмэх нь mg y I тэнцүү mbx квадрат хуваах нь 2 нэмэх нь mg h max. За h max-ыг олох гэж байгаа учраас энд бол бүгдэнд нь m байгаа учраас энд нь хуваагаа хийчих юм бол хураагч нь. За тэгээд энэ хэмжигт хүнийг бид нар тэнцүү нөгөө талд гаргаад бичээ. За тэгэх юм бол юу болох вэ гэхээр b0-ийн квадрат хуваах нь 2-оос за хуваах нь 2 бол бүгд хоёуланд байгаа учраас хаалтнаас гаргачих. Хасах нь bx квадрат энд 2 үржигдэнэ. 2-ны 1 үржигдэнэ. Хуваах нь 2. Тэгээд хасах нь g y инишл. За тэгээд энийг бүгдэнд нь g хуваач бас m хуваач бас g хуваач. За тэгэх юм бол g хуваах юм бол энэ g хураагдаад энд хураагдаад энд g гарч ирнэ. За тэгэхээр юу болчих вэ гэхээр y I энд хуваах нь g. Энэ бол юу болчих вэ гэхээр бидний хувьд бол h max болж байна. h max. За эндээс h max-ыг хэдүүлээд тоодох нь бодох юм бол h max тэнцүү b0-ийн квадрат гэдэг чинь 40-ийн квадрат хасах нь 443 хуваах нь 20 хасах нь анхны өндөр нь 20. Энд алдсан байна. Энд нэмэлт тэмдэгтэй байгаа. Энэ байранд очиж нэмэлт тэмдэгтэй. За эндээс ингээ ботхоор бол 20 гараад ирнэ. Энд ингээ 20 гээд энд хамгийн хөөрхөн өндөр нь газраас дээш 40 м. 40 м. За одоо тэгвэл газар дуунах үеийн хурдыг бол. Газар дуунна гэдэг маань энэ C-зэг дээрх газартай харьцангуй өндөр нь ойлгож байгаа. За тэгвэл EC-ийн энерги маань бол юу болчих вэ гэхээр MB C-ийн хурдны квадрат хуваах нь 2 нэмэх нь mg h C-ийг. Гэхдээ энэ C-тэй газартай харьцангуй өндөр 0 учраас ерөөсөө C-ийн энерги маань кинетик энерги байна гэсэн үг. За тэгвэл энийг хэдүүлээ дахиад AC-ийн энергитэй тэнцвүүлээд бичих юм бол юу болох вэ гэхээр MB0-ийн квадрат хуваах нь 2 нэмэх нь mg y инишл тэнцүү MB C-ийн хурдны квадрат хуваах нь 2 болно гэсэн. За энийг бид нар бүгдийг 2 дүржүүлээд m-д нь хуваач. За тэгэх юм бол m-д нь хуваагдчихна. 2 дүржүүлэхээр энэ 2 байхгүй бол энэ 2 байхгүй болоод энд 2 гараад ирнэ. За тэгэх юм бол юу болчих вэ гэхээр тэгээд язгуур авч. За тэгвэл b0-ийн квадрат хасах нь 2g y инишл язгуур дор авах юм бол энэ бол C-ийн хурд байна гэсэн үг. За эндээс ингээ бодох юм бол энэ бол 40-ийн квадрат 40-ийн квадратаас хасах нь 20 үржих нь язгуур дор оруулах юм бол 34.6 м/сек. За энд нэмэлт тэмдэгтэй байгаа. За тэгээд 40-ийн квадрат за 1600. За энд ингээ бодох юм бол 400 язгуур дор 2000 2000-аас за нийт нь бол метр квадрат секунд квадрат болно. За эндээс ингээ бодох юм бол 44.7 м/сек хурдтай байна гэсэн газар дунгаатай. За иймэрхүү хэлбэрээр бол бид нар яадаг вэ гэхээр энерги хадгалах хуулийг ашиглаж бодох нэ. За энерги хадгалах хуулийг ашигласнаар
бид нар нэг кинематикийн бодлого бодох хугацаа эдрээс ашиглахгүйгээр хурд өндөр байршил эдрийг ашиглан бодож болно гэсэн үг.